бас би бас нэг төрийн албад анхэрэгээ хэлсэн бас зарим хүмүүс гişүүд бас тайлбар өгч байна л да. Ер нь бол төр цомхон байснараа төрийн алба дархлаатай болно гэдгийг дарга нар сайн ойлгороо. Төрийн алба өөрө цомхон байснараа төрийн алба өөрө дархлаатай болно. За би ойлгоч энэ төр багш нар одоо эмч нар сувилагч одоо сургуулийн ажилтнуудын тоо нэмэгдэж байгаа нь төлөлдж байна гэж. Гэтэл мэдээж яам тамгын газруудын тоо, агентлуудын тоо ганц төрийн алба гэхээсээ л өөр 190 мянган хүн чинь цаана ахад тэр үйлдвэрийн газруудад хүмүүс ажиллаж байгаа шүү дээ. Төрийн өмчлөлт үйлдвэрийн газруудад. Тэрний чинь салин адилхан л хувийн өвчлөл өгч байгаа. Би зөвхөн нэг асуулт. Ингээд төрийн албанд орж байгаа хүмүүсийн анкет тэг цалин бага мөртлөө одоо маш их одоо анкетууд одоо эн тэн одоо аварж суглаж байгаа штэ. Хувийн өвшөлт болохоор салин өндөр мөртлөө ажиллах хүчин олдохгүй байгаа. Эндээс л ялгаа гарч байгаа штэ. Өмөр хүүг бол байхгүй болов уу гэж би бодож байна. Тэг хүн ажилд авах гэхлээр хүн ажилд олдохгүй байна гэдэг жижиг том аж ахуйн нэгжүүд бүгдөө хэлнэ. Цалин одоо төрийн албанаас өндөр байгаа. Тэг мэдхгүй наана харагдаж байгаа цалин гэж хэлж байгаа. Тэгээд одоо төрийн албанд орох гэсэн хүмүүсийн чинь анкет ширээ ширээ дээр чинь дүүрэн дүүрэн байна. Гэтэл хувийн өвчлөлт одоо цалин өндөр үйж хувийн өвчлөлт одоо хүмүүс одоо наад сонингийн зарч нь одоо хідэн хутц дүүрэн байгаа шүү дээ. Энэ ялгааг л хэлж байгаа юм. Түүнээс биш одоо дотор байгаа нарийн зүйлүүдийг төрийн албанд их олон жилийн туршлагатай хүмүүс нарийн зүйлүүдийг би бол дэмжнэ. Дархлаач яаж тогтох вэ гэдэг талаар л одоо хариулт өгөөч. Байнгын орооноос юм уу? Эсвэл яаж төрийн алба дархлаатай болох гэж байна? Дархлаа гэдэгт тө юуг ойлгож байна? Би бол дархлаа гэдэгт бол төрийн алба чинь цомхон бийж, төрийн албанд одоо өндөр чадлаг одоо мэдлэг ба тусралтай олон хүмүүсийг татрын оролцуулж ийж. Тэгээд төрийн албаныхаа хүмүүсийг одоо бусад одоо улсуудтай адилхан одоо мэрэгшүүлж ийж. Эн чинь одоо дархлаа болно шүү дээ тий. Тий. Тэгвэл данхар гэдэг зүйл дээр тий. Би зөвхөн зарчмын зөвхөн санал тавьсан шүү. Тэгтээ хариулахтаа үг хэлээ бодож одоо шинэхэн гишүүнрүүгөө баг дайрж хариуллаа гэдэг үсээ баярлаа. За хин хариулах уу? За баян цагтагч шүү. За ер нь гишүүд рүүгээ их айхтар дайрч давталдгүй Ганбаатар гишүүнээ зөв ойлгороо гэд. Юу төрийн албан данхар болцоод байна гэдэг түрүүн бас таны асуултанд хариулахдаа бас хэлж ирсэн. Бид нар ялгаж хармаар байгаамаа гэж те төрийн үйлчлэгээний алба, төрийн тусгай алба. Яа харахгүй одоо юу гэдэг Монгол улсын үндэсний аюулгүй байдал тусгаар тогтнол одоо ард иргэдийн амгалан тайван байдлыг хангах ослоовар одоо гал усны гамшиг гэл одоо олон асуудал үүнтэй холбоотойгоор одоо зайлшгүй одоо бид бас төр ард иргэдийн амгалан тайван байдал эрүүл аюулгүй орчинд амьдрах нөхцөл үндсэн хуулиа заасан эрхийг хангахын тулд зайлшгүй одоо бас үүргээ хүлээдэг энэ хэмжээнд төрийн тусгай албаа гэжтэй оронтой бас нэмэгдэх юмрхүү зайлшгүй тохиолдол байгаа. Энийг одоо бид нар хаана хаана ойлгодог бас хүлэн зөвшөөрдөг баймаар байгаа нэгдүгээрт. Хоёрдугаарт нь төрийн үйлчлэгээ. Хүн ард маань өвдөн зовн одоо эмчлэн сувилн одоо эмч сувилагчийн асуудал асрагчийн асуудал гэдэг одоо зайлшгүй одоо эмнэлгийн хүрт хэмжээг нэмэгдүүлэх гээд эрүүл мэндэ үйлчлэгийн чанар хүрт хэмжээг нэмэгдүүлэх өвдгөөс нь үрдсэн сэргийлэх гээд энэ чиглэл зайлшгүй одоо оронтой нэмэгдэх зайлшгүй шаардлагууд гарч байна. А сургууль соёл боловсрол спортын асуудлаас зайлшгүй одоо юу гэдэг өнөөдөр 3 ээлжээр хичээлдэг сургуулиуд 2 ээлжтэй болоод 2 ээлжтэй хичээлдэг сургуулиуд 1 ээлжтэй болоод цэцэрлэгт явдаг хүүхдүүд нь цэцэрлэгт явдаг болоод ингээд энэ хэмжээгээр ингээд төрөөс төсвийн хөрөнгө оруулалт гээд анхаарал байшин барилга савын хүрт хэмжээ нэмэгдүүлээд аль болох аятай тогтоо орчинд сурч боловсрох спортоор хичээлэг соёлоор үйлчлүүлэх юм бололцоо боломжийг хангахын тулд төрийн үйлчлэгээний албан тушаал нэмэгдэх зайлшгүй шаардлага гарч байна. Энэ бол үндсэндээ Монголын төрөөс хүн ардынхаа амгалан тайван байдал эрүүлэнх бол соёл боловсролтой чиглүүлж байгаа авч хэрэгжүүлж арга хэмжээ. Энэ хүрээндээ бол зайлшгүй нэмэх ёстой. Энийг бол одоо хинч буруутгахгүй байна. А ганцхан нөгөө талд нь тэр 130 хэдэн мянга байж байгаа 190 мянга болчлоо 60 мянгаар яагаад нэмэх чиг гэдгийг бидний ялгаад эдгэрийг хасаад үлдчихэж байгаа төрийн захиргааны албан тушаалтнууд одоо яам тамгын газар агентлаг тэр орон нутгийн тийм аймгийн иргэдийн хурал засаг даргын тамгын газар гэдэг аймгийн иргэдийн хурал хуучин бол нэг ажлын албатай үйл ажиллагаа явуулж болдог байсан бол одоо 3-аас 5 хилцтэй болцсон 10 хэдэн үнэтэй үйл ажиллагаа болдог байсан бол 50 60 үнэтэй болцсон байна. Тэгээ зайлшгүй юм шаардлагатай юм шаардлагагүй гэх мэт.
иймэрхүү төрийн захиргааны албан тушаалтнууд дээр бид нэр зайлшгүй бас нэг мониторинг хийж үнэхээр одоо ингэж нэмэгдэх шаардлагатай байсан үгүй байсан уу? Энэ шин дага тий. Урд нь хамгийн газар дотор ч одоо нэг татварын албан тэгэл нэг нийгмийн даатгалын албан одоо бүгд багтаад ингээд үйл ажиллагаа явуулдаг байсан бол бүгд тэ одоо нийгмийн даатгалын хилцсгээ тустай байшинтай татварын газрыг тустай байшинтай хүн сүтэй ажихуйн газрыг тустай байшинтай байшин болгоны дагалд галч жижүүр манаач цэвэрлэгч үйлчлэгч гэл ингээд нэмэгдсэн. Иймэрхүү байдлаар төрөв манд анхааж байгаа энэ дээр л бид нэр маш том дүн шинжилгээ хийж энийг л бид нар яаж сонхон чадварлаг болгох уу? Энэ л анхаармаг. А дээрэс нь таны одоо яаж дархлаа бий болгох вэ гэдэг асуудал. Дархлаа бий болгохдоо зөвхөн одоо юу гэдэг төрийн албаны хуулийг бид нар баталснараа биш. Энээс гадна одоо шилэн дансны хууль, хөрөнгө орлогын мэдүүлэг, цахим гарын үсэг, за дээрэс нь төвөөс машин, улсын бүртгэлийн ерөнхий хууль, энэ нийгмийн сүлжээ, сошиал гэх юм хүн болгон сэтгүүлч болцсон. Энэ байдал чинь төрд ажиллаж байгаа хүмүүс үнэн чудраг, хууль зөрчихгүй, хулгай хийхгүй яг л одоо ажиллахгүй бол нэг л одоо эрх мэдэл ашиглах гээд нэг л шан харамж авах гээд нэг л авилга авах гээд оролдох юм бол ерөөсөө бүх юм айгүй тийм давхар хяналттай болцсон. А тийм болоход төрд ажиллаж байгаа хүмүүс өнөөдөр үндсэндээ зөвхөн төрийн албаны хуульч бусд хуулиудаараа үнэхээр одоо чин сэтгэлээсээ шударгаар хоёргүй сэтгэлээр ард түмнийхээ үйлчлэхээс одоо өөр сонголт үлдэхгүй болж байгаа. Энэ маань энэ дамаа одоо юу гэдгийг төрийн албаны энэ дархлааг үнэхээр сэтгэлтэй шударга одоо ажиллаж чадах хүмүүс нь төрдөө үлдээ, ашиг хонжоо хайж, авилга авах гэж, шан харамж авах гэж хэн нэгний одоо дарагын цүнхээрж явж ягаад дараг болдго юм бас хаагаад өгцсөн. Одоо зөвхөн яамны газрын дарга болохын тулд яг тухайн төрийн захааны байгууллагад 8-аас доош хүжил ажилласан байх хэвээр. Төрийн нарийн бичгийн дарга болохын тулд 15-аас доош хүжил яг тасралтгүй ажилласан байх хэвээр. Гэдэг шалгуурууд босхоо тавьж өгснөөрөө үндсэндээ одоо юу гэдэг нь дархлаанууд бий болж ирэх юм ба. Ийм одоо хуулийн өөрчлөлтүүд бидний бас баталж өгсөн. Энэгээр үндсэндээ одоо төрийн ажиллаж байгаа улсууд маань сэтгэлтэй бас тийм дархлаатай ажиллах бас бололцоо боломж өртөх юма гэдэг нь бас танд. Элдөөчрөх шүү. Асуултаа асууя.